Colors гээд би чи хамтлагтай юм байл. Тэгээд 1 сарын 2-нд бид тоглолт юм уу гэд. Тоглолт юм уу гэд тоглолттой гэж байгаа. Би хаан чинь зогссон. Энд чи зогс. Би гараа явчих уу. Чи Spotify Wrapped үзсэн үү? Таны энэ жил хамгийн их сонссон артист хэн байсан бэ? Нэгт нь Камертон байсан. Угаасаа хамгийн дуртай цомог нэг эхнийх нь 18 нас гэж цомогт. Тэгвэл хамтлагийнхантай хэрэлдэж байсан биз дээ. Одоо энэ олон жил, 15 жилийн хугацаанд. Бид шууд өрсөлдсөн. Шинэ дуу гаргах юм уу? Шинэ юм тэг хийнэ. Тэр чинь бас нэг эрдэм аа шахан шахаж болдгоо юм а. Шахангуут онгот нь ичтэй юм чи. За, нэг дуу хийчих гэдэг юм бол. Нэг та дүүртэл нь хийгээд ийшээ ингэ хийчих. Чадах уу? За. За. Би ч бас зураасан дээр профессор гэдэг шүү дээ. Захнад болсон. Playtime-ийн тайз ер нь хэр байдаг вэ? Тэр нүл аура шүү дээ. Аура аймар гоё. Яг тэр ингээд аураг мэдэрчих юм бол шууд ингээд. Бороотой дуулж ирсэн үү? Бороотой. Бороотой дуулж тийчээ бидний сонсох гээд бас яг адилхан ороод байж байгаа хүмүүсийг харахаар бүр аймар хайр хүрээлтэй. Бороотой дуулах илүү романтик аль илүү юм сүртэй гоё юм.